Cześć wszystkim. Миний нэрийг Андреа. Би Монгол хэл сурж байна. Би Польшоос ирсэн. Таны Монгол хамгийн дуртай хоол чинь юу вэ? Аа, миний хамгийн дуртай хоол бүз байна. Бүз байна. Цагаан сард би олон бүз идсэн. Bonjour. Миний нэр Минжин. Би монгол хэл сурч байна. Монголд юу хийх дуртай вэ? Би хөдөө морь унах дуртай. Здравствуйте. Миний нэр Лиза. Би Оросоос ирсэн. За, одоо Орост цаг агаар ямар байгаа бол? Одоо бага хүйтэн салхитай байна. Баярлалаа. Здравствуйте. Би Алена. Би Оросоос ирсэн. Яагаад монгол хэл сурч байгаа вэ? Би монгол соёл их дуртай. Тийм учраас би монгол хэл сурч байна. Сайн байна уу? Намайг Лера гэдэг. Улаанбаатарт ямар газарт очих дуртай вэ? Би зайсан тоогой дээр очих дуртай байна. Баярлалаа.